ээлжид мөнгөний бодлого орж ирж байна. Тэгээ мөнгөний бодлого уг нь Монголын эдийн засгийн санхүүгийн захын бараг 90% нь Монгол банкнд мөнгөндөр мөнгөний бодлогоос хамааралтай байдаг. Гэтэл яг Монгол банкны хувьд нөгөө нэг хадны завсар авчулагдсан алюминий зулзах шиг арт түмний хүсэл нэг өөр байдаг. Өөрснийх нь мэрэгжлийн байр суурь өөр байдаг. Дээр нь нэмээд засгийн газрын оролцоо гэдэг зүйлийн дунд үнэхээр эрх чөлөөтэй бие даасан бодлого явуулах боломжгүй нэг юм байгуулалт харагддаг. Улс төрийн нөлөө дахиад дээрэс нь нэмэгдээд одоо жишээ 25 онд энэ төсвийн хэт их хэлэлтийн дараа хэт их хэлэлтэн дотор Монгол банкнд өөрт нь мөнгөний бодлого явуулах орон зай одоо асар ихээр хумигдчихсан. Асар ихээр хумигдчихсан ийм л нөхцөл байдалтай бие даасан байдал нөгөө бие даасан байгууллагын тэр ажил үүргөө явуулах боломж олж байгаа насар хумигдмаар нэг ийм л нөхцөл байдал жил бүхэн нэг юм бодлого орж ирдэг нөхцөл байдалтай болчих чинь. Сая жишээ нь 25 онд эдийн засаг асар ихээр төсвөөр дамжиж тэлнэ гэж яхад мөнгөний бодлогын хүү буурнаа гэж энэ удаа яг ямар утга учиртай шийдвэрүү сайн мэдэхгүй. Тэгвэл бас энэ ингээд уншихаар жоохон залтай. Мөнгөний бодлогын хүүгээ судруулж байгаа юм шиг мөртлөө арилжааны банкнуудад байгаа заавал байлгах нөөцөө нэмэгдүүлчихсэн. Зүгээр л энэ ингээд нэг тийм цаанаа зүгээр улс төрийн шийдвэр л энэ дээр гарцсан л байгаа хгүй. Мөнгөний бодлогын хүү боттер буураагүй. Цаана нь арилжааны банкны заавал байлгах нөөцөөр нь асуудал гэж гаргалаад барьчихсан. Энэ зүгээр л энэ мэрэгжлийн байр суурь ихээс улс Монгол банк өөрөө тийм улс төрийн шийдвэр гаргаж ийн гэдэг нэг ийм л нөхцөл байдлууд төр очиж ийн л да. Тэгээ бодлогын хүү буурж байгаа гэдэг. Одоо энийг дагаад гадаад валютын нөөц, долларч хөл явц, импортын өсөлт нөгөө нэг жоохон валютын нөөц мөс чи одоо юу болох юм? За тэгэд юу болдгсэн ч тэр чи өөрөө чөлөөт зах зээлээр эрэлт нийлүүлэлтээр явна гэдэг бид нэр дүрмтэй журамтай. Гэтэл одоо энэний цаана магадгүй өмнөх сонгуулиудын дараа гарч ирсэн сонгуулийн дараа тодорхой хугацааны дараа валютын ханш огцом савладаг яг энэ үзүгдэл хүлээж байгаа болов уу гэж би бол хөвдө боддог. Магадгүй 20-30% валютын ханш ч яг төгрөгийн ханш савлах нөхцөл. Энэ дээр нэг ийм нөхцөл байдал бидний хүлээж ер нь таа бүхэн валютын ханшаа яаж 25 онд таамаглаж байгаа вэ? Энэ төсвийн хэд тэлэлт төсвийн тэлэлт гэдэг чинь бараг 70-80% нь өнөөдрийн төсвийн тэлэлт маргаашийн импорт. Импорт гэдэг чинь олсон жоохон валют нь гадагшаал гарддаг. Тэр төсвүүдээр гарч байгаа тэр зардлууд төсвүүдээр гарч байгаа тэр зүйлсүүд нь бүгдээрээ ойронд эргэж мөнгө олох боломжгүй бахан зүйлсүүдэл тавьчихсан. Дагаад тэндээс хөрөнгө оруулалт, дагаад тэндээс валют орж ирдэг зүйл байхгүй. Тэгэхээр наад валютын нөөц болоо долларч хууль явц, доллар валютын дайрцах төгрөгийн ханш гэдэг зүйл дээр 25 онд ороо нэг тав хүний тайлбар мэдээлэл таамаглалаа болж өгвөл нэг бодиттой зүйлсүүдийг бас өгөөч. За ажлын хэсгийн 6 дугаар микрофон. За зөв зөвлөгчийн асуултанд хариулъя. За Монгол банк 2022 оноос эхлээд ерөнхийдөө бодлогын хүү өсгөөд эхэлсэн инфляцтай уялдуулаад за тэгээ энэ оны эхнээс эхлээд бодлогын хүүгээ инфляц буурж ирж байгаа учраас бодлогын хүүг айжм сулруулад ингэ явж байгаа. За оныхонд бол бодлогын хүү 13 байсан. За 3 сард бид эхний мөнгөний бодлогын хорооны хурлаараа 1-1-жээр булгасан. За дараа нь 5 сар дахиад 1-1-жээр булгаад тэгээ ингээд нэлээд бас хоёр үлрэл явж хагаад сая 9 сарын мөнгөний бодлогын хоргоор дахиад 1-1-жээр булгасан байгаа. За одоо ингээд бодлогын хүү 10% инфляци бол одоо ингээд 6.6% гэж 6.7% гэх юм бол ерөнхийдөө ийрэг өндөр түвшинд хатуу төлөвтэй байгаа харагдаж байгаа. За яг хөө мэдээж одоо зээлийн хүү бууруулах Монгол улсын энэ сэргэж байгаа эдийн засгаар бизнесийг тогтворжуулах үүднээс бол зээлийг бол одоо хүүгийн буулах зайлшгүй бодлоо ийм тохио шаардлага байгаа учраас бол мэдээж ингээд мөнгөний бодлогын төлөвөө сулруулад явж байгаа. А нөгөө талаа одоо зээл бол өөрөө бас ялангуяа зээлийн өсөлт бол 30% байгаа учраас бүр их огцон бас цааш нь өсгөх тэрийг дэмжих зорилго байгаа үг учраас бол тэр заавал ойлгох нөөцийг 2-1-жээр яваад. За энэ хоёрын хослол нь бол өөрөө нөгөө макро зөвстэй бодлогын хүрээнд явагдаж байгаа зүйл байна. А нэгдүгээрт а хоёрдугаарт бодлогын хүү өөрөө ямар сигналыг өгдөг вэ гэхээр их үсрийн хүүндэр бол хамгийн гол сигнал өгч байгаа. Монгол банкны бодлогын хүү гэдэг нь Монгол банкнаас репо санхүүжилтээр их үсэр гарах боломжтой. Тэр их үсэр өөрөө өнөөдөр банкны одоо харилцагчтай амлаад өндөр хүү амлаж уралдаж байгаа
тэр зүйл дээр энэ эргээд энэ буурах тохиог нь өгөөд тэгэхээр өнөөдөр хадгаламжийн хүү 11.5 гэдэг маань бодлогын хүүнээс өндөр байна гэдэг нь өөрөө энэ хадгаламжийн хүү доош орох ихний тохио ингээ очиж байгаа гэж төв банкны зүгээс харж байгаа. Нөгөө талдаа зээлийн бас хэд хилүүлэхгүй байх үднэс заавал ойлгохны зөвцийг бол ингээ нэмээ явж байгаа. За энэ жилийн одоо манай төлбөрийн тэнцэл гадаад худалдааны нэг онцлог бол экспорт бол оноо ихнээс хойш 8 сар 6% өсөж байхад импорт бол 26% өссөн. Импорт бол нэлээд өндөр өсөлттэй ингэж явж байгаа нь төлбөрийн тэнцлийг алдагдaltaй болгох одоо энэ нөөцөн дээр бас дарамт учрах ийм л зүйл болж байгаа. Тэр утгаараа мэдээж энэ байдал цаашаа үргэлжлэхгүй үгүй юу гэдэг дээр бол мэдээж хамт судалгаа хийсэн. За ялангуяа сая олон улсын валютын сангийн багтаа бол хамт суугаад бидний тоо бол нэлээд ойролцоо байгаа. Тэгэхээр бол эх онд бол манай валютын нөөц бол энэ одоо байгаа дундад түвшнээс доош орохгүй цаашаа бол өсөх боломж нь байна гэж харагдаж байгаа. Яг гэвэл эх онд оюудлогоон одоо бүтээгдэхүүлчлэгээ нэмэгдэнэ. А дээр нь эх онд бол бас манай экспортын ялангуяа уулуурхан бүтээгдэхүүний үн одоо бүр их огцом унах биш нэлээд доктортой байх ийм зүйл анзаарэгдэж байгаа учраас бол нөөц бол хангалттай хэмжээнд байна гэж харж байгаа. Дээр нь За бүгчлөөний пүрэв дөрж гүшүү.